Сайн байцгаана уу, эрхэм хүндэт үзэгчид ээ. Зар мэдээ сурталчилгаа сайны редакцийн зүгээс бэлтгэн хүргэдэг ээлжит нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар хүргэхэд бэлэн боллоо. Өнөөдрийн дугаараар та бүхэндээ бизнес мэдээллийн салбарт тасралтгүйгээр 20 жил үйл ажиллагаа явуулж байгаа Зар мэдээ сонины шинэ дугаарт гарсан орон сууц, үл хөдлөх хөрөнгийн мэдээллүүдээс хүргэх гэж байна. Хамгийн эхэнд танилцуулах реклам маань Гигантэн хотхонд офисын байр түрээслүүлнэ. Гигантэн цогцолбор хотхонд 80-аас 330 м квадрат офис худалдана. Хоёрдугаар давхар 5969 м квадрат үйлчилгээний талбай худалдана. Нэр хүнд үнэ цэн чанарын баталгаа болох офис таныг хүлээж байна. Хаяг: Хаан уул дүүрэг 15 дугаар хороо, Романа Резиденс 18 давхар, Жигүүр Гранд Групп борлуулалтын алба. Утас 99 11 тэг 7 84 99 99 тэг 7 84 99 10 тэг 7 84. Одоо та бүхэн зар мэдээ сонины шинэ дугаарт гарсан орон сууцудаас танилцуулах гэж байна. Хамгийн эхэнд танилцуулах орон сууц маань 100% ашиглалтанд орсон Хос бэлэг хотхон. Хос бэлэг хотхон хотын төвийн А зэрэглэлийн бүсэд байрлалтай 220 айлын 2 давхар дулаан зогсоолтой ашиглалтанд орсон байрандаа захиалга авч байна. Урьдчилан 10% төлөөд орон сууцны 8% зээлд хамрагдан байрандаа орох бүрэн боломжтой. Нэг өрөө 36 зууны 28 м квадрат байранд урьдчилгаа 9 сая төгрөг, хоёр өрөө 48 зууны 51 м квадрат байранд 12 сая төгрөг, мөн хоёр өрөө 52 зууны 54 м квадрат байранд урьдчилгаа 13 сая төгрөг өгөөд байрандаа орох бүрэн боломжтой боллоо. Хаяг: Баянгол дүүрэг 18 дугаар хороо 4 дугаар хороолол модны хоёрт байрлалтай. Дэлгэрэнгүй мэдээлэл авах утас 91 97 тэг 55. Дараагийн танилцуулах орон сууц маань Ноёд Construction компани Таравлан хотхон. Ноёд Construction компани Таравлан хотхон нь нийт 5 блок бүхий залуу гэр бүлд зориулсан үйлчилгээний төв болон хүүхдийн цэцэрлэгтэй 585 айлын орон сууцндаа захиалга авч байна. Нэг орцтой 13 давхар 5 блок барилга юм. Барилга тус бүр нэг давхартай офис үйлчилгээний зориулттай 108 айлтай, байр бүр давхартай 9 айлтай байх бөгөөд зойрын давхартай 18 автомашины зогсоолтой. Нийт барилгын 80% нь төмөр бетонон каркасын хийцтэй, хос цахилгаан шат, видео домофон, гурвалсан интернет, тоглоомын талбай болон нэгдсэн хашаа, дулаан гараж, аюулгүй нам гүм орчин, газар хөдлөлтийн аюулгүй бүсэд байрладгаараа давуу талтай. Хаяг: Баянзүрх дүүрэг 5 дугаар хороо 15 дугаар хороолол Жөкийн хөшөөний зүүн хойно байрлах Таравлан хотхон. Холбоо барих утас 99 тэг тэг 96 24 99 тэг 4 69 42 80 88 79 78. Одоо та бүхэн 100% ашиглалтанд орсон дулаахан байр хотхоныг танилцуулах гэж байна. Хотын А зэрэглэлийн бүсийн хамгийн хэм чанартай улсын комисс хүлээн авсан дулаахан саруулхан орон сууцнд цөөн байр үлдлээ. 3 4 дугаар хороолол Цоотын байранд байрлалтай Twin House Construction компани дулаахан байр хотхоны 77 айлын орон сууцны барилга нь газар хөдлөлтөд тэсвэртэй цутгамал төмөр бетонон каркасын хийцтэй. Барилга угсралын ажлыг тухай бүрт нь мэргэжлийн байгууллагуудаар хянуулсан галын дохиолол болон домофон системтэй айл бүрт хүрэлцгүйц дулаан гараж, хүүхдийн аюулгүй тоглоомын талбай ногоон байгууламжтай. Дуу чимээнээс бүрэн тусгаарлагдсан 55 см зузаан хана бүхий маш чанартай 41.7 м квадратаас 49.38 м квадрат хүртэл нэгээс хоёр өрөө дулаахан саруулхан орон сууцнд цөөн байр үлдлээ. Захиалга авах утас 89 тэг 1 28 56 96 60 90 94 89 тэг 7 28 56. Одоо та бүхэн Чухуг 2 хотхоныг танилцуулъя. General Tech компани хэрэгжүүлж буй Чухуг 2 хотхон төсөл нь Улаанбаатар хотын хамгийн үнэ цэнтэй бүсэд буюу хотын төвөөс 2.5 км-ийн зайд Дүнжин гаруй худалдааны төвийн чанга хурд үндэсний цэцэрлэгт хүрээлэнгийн хойно цэвэр агаартай бүсэд байрлах ба тус хотхон нь нэгээс хоёр давхартай үйлчилгээний төвтэй автомашины дулаан зогсоол, хүүхдийн цэцэрлэг, ерөнхий боловсролын сургуультай. Хотхоны нийт талбайн 30%-аас багагүй талбайд ногоон байгууламж, усан оргилуур зэргийг төлөвлөн оршин суугчдын тав тухтай сэтгэл хангалуун амьдрах орчин нөхцөлийг бүрдүүлсэн. Манай хотхоны эхний ээлж ашиглалтанд орж улсын комисс хүлээн авлаа. Та урьдчилгаа 30% төлөөд байрандаа орж амьдрангаа 4 жилийн хугацаанд боломжит нөхцлөөрөө эргэн төлөлтийн байртай болох боломжийг олгож байна. Энэхүү нөхцөл нь хувиараа бизнес эрхэлдэг, гадаадад ажиллаж амьдарч буй хүмүүс болон банкны зээлд хамрагдах боломжгүй бүх хүмүүст зориулж байна. Дэлгэрэнгүй мэдээллийг 99 10 92 83 88 11 82 39 90 11 82 39 дугаараас лавлана. Дараагийн танилцуулах орон сууц маань Зайсангийн урд байрлалтай тансаг зэрэглэлийн Green Villa хотхонд 5 өрөө 312 м квадрат орон сууцыг худалдана. Байрыг худалдан авсан тохиолдолд хоёр дулаан гараж бэлэглэнэ. Утас 94 тэг 4 88 99. Одоо та бүхэн 118 м квадрат үл хөдлөх хөрөнгийг танилцуулах гэж байна. Энх тайвны гүүр уруудаад нүүрэн талдаа маш ашигтай байрлалд байрлах нэг давхрын 118 м квадрат үл хөдлөхийг зах зээлийн үнээс хямдаар худалдана. Бид танд ирээдүйд үнэ цэн нь өсөх байршлыг санал болгож байна. Холбоо барих утас 94 тэг 4 88 99. Одоо та бүхэн зөөврийн сууцны үйлдвэр контейнер хаус. хүмүүсийг танилцуулах гэж байна. Контейнер Хаус компани захиалагчийн хүссэн загвар хэмжээгээр зөөврийн сууц, зуслангийн байруудыг чанартай хурдан шуурхай хийж гүйцэтгэнэ. Их бүтээн байгуулалтын өнөө үед зөөж тээвэрлэхэд хялбар, тохилогдуулаахан зөөврийн сууцыг олон жилийн туршлагатай Контейнер Хаус компани баг хамт олон хийж гүйцэтгэж байна. Зөөврийн сууцны зориулалт нь ажлын байр, амины орон сууц, офис, зуслангийн байр, худалдаа үйлчилгээний болон харуул хамгаалалтын байр, ариун цэврийн болон саун дүүшийн зориулалтаар гүйцэтгэнэ. Мөн захиалгаар тээвэрлэлт, халаалт болон агааржуулалтын систем, тасалгаа болон дотор тасалгаа, халуун хүйтэн ус, нөөцийн сав, 0 болон дүүшийг захиалга авч таны хүссэн загвар хэмжээгээр хийж гүйцэтгэнэ. Хаяг Сонгинохайрхан дүүрэг 20 дугаар хороо нефтийн 1-9, утас 70 17 50 55, 99 30 85 85, 99 2 76 71. Үзэгч та бүхэн маань зар мэдээ сонины шинэ дугаарт өөрийн реклам зар сурталчилгаагаа байршуулан бидэнтэй хамтран ажиллахыг хүсвэл 91 900 700, 91 900 500, 91 900 600 дугаарын утсанд хандах бүрэн боломжтой байгаа. Дараагийн танилцуулах орон сууц маань 100% ашиглалтанд орсон Сувдан Сондор хотхон. Сувдан Сондор хотхон хотын А зэрэглэлийн бүсэд байрлалтай, газар хөдлөлтөд тэсвэртэй, бүрэн дутгамал төмөр бетонон хийцтэй. Бүх сууцны өрөө тасалгаанд нар шууд тусна. Өрөө тасалгаа уужим, нийтийн эзэмшил буюу коридор, шатны хонглыг цэвэрхэн үзэмжтэй байдлаар шийдсэн. Барилгын нэг болон зойрын давхруудад хотхоны оршин суугчдын өдөр тутмын хэрэгцээг хангах худалдаа үйлчилгээний зэг салбаруудтай нэг өрөө болон гурван өрөө 2764-өөс 62.5 м квадратаас сонголтоо хийх бүрэн боломжтой. Сувдан Сондор хотхоны хаяг Баянзүрх дүүрэг 14 дугаар хороо Орос эмнэлгийн зүүн урд талд. Захиалга авах утас 96 67 99 41 96 67 99 45. Дараагийн танилцуулах орон сууц маань 3 дугаар ээлжийнхээ захиалгыг авч байгаа Дэлгэрэх хотхон байна. Дэлгэрэх хотхон 2016 оны 12 дугаар сард ашиглалтанд орох 3 дугаар ээлжиндээ захиалга авч байна. Тус хотхон нэгдсэн хотхоны төлөвлөлттэй ногоон байгууламж тоглоомын талбай бүхий иж бүрэн цогцолбор хотхон хүүхдийн цэцэрлэг автомашины ил болон орц руу шууд орох төлөвлөлттэй дулаан зогсоолтой дулаан цэвэр усны үндсэн магистраль шугамд холбогдсон нэгдүгээр хэрэглэгч. Цахилгааны үндсэн болон нөөц гэсэн хоёр их үүсвэртэй тул цахилгааны хязгаарлалтанд өртөхгүй. Оршин суугчдын аюулгүй байдлыг бүрэн хангах нэгдсэн харуул хамгаалалттай. Хүүхдийн оюун ухаан, бие бялдар, нийгэмшихүйг хөгжүүлэх сургалтын орчны эрүүл аюулгүй байдлыг хангасан 200 хүүхдийн цэцэрлэгтэй. Залуучуудад чөлөөт цагаа зөв боловсон ая тухтай өнгөрүүлэх боломжийг олгох спортын талбайтай. Дэлгэрэх хотхон 1 м квадратын үнэ 1 сая 500-аас 1 сая 800 мянган төгрөгийн хооронд байна. Хаяг Хаан уул дүүрэг 3 дугаар хороо гурвалжингын гүүрний урд Батлан хамгаалах туслах нийгэмлэгийн хойд талд. Холбоо ярих утас 99 99 65 30 88 9 40 44 86 6 0 40. Одоо та бүхэн ТВ эмнэлгийн талаарх мэдээллийг хүргэх гэж байна. Шинэ оноо өгтөд сайхан болохыг хүссэн хүн бүхний анхааралд ТВ эмнэлэг мэргэжлийн өндөр түвшин тохилог стандартын шаардлага хангасан орчинд мэргэсэн мэргэжлийн нүдний мэс заслын эмч нар багаараа доорх мэс ажилбаруудыг хийж байна. Нүдний үзлэг онцлохоо, нүдний давхраа зовхи өргөх мэс засал, ухархаан хугарал засах, нулимсны хүүдийн мэс засал, мэнгэ үү ургацаг мэс заслаар авах, зовхины буруу байрлал засах, нүдний нөхөн сэргээх мэс заслуудыг олон жилийн туршлагатай эмч нар мэргэжлийн өндөр түвшинд хийж байна. 2016 оны 12 дугаар сарын 1-ний хүртэл гоо сайхны мэс засалдаа 10% хөнгөлөлт зарлалаа. Утас 99 10 83 17, 90 33 66. Одоо та бүхэн Чингүн Travel компани аяллын талаар танилцуулах гэж байна. Чингүн Travel компани та бүхнийг тансаг аялалдаа урьж байна. Манай компани үзэсгэлэнт Манжуур хот руу аялах 11 сарын аялагч нартаа зориулан 20% хямдралтай сүүлчийн аялалдаа захиалга авч байна. Мөн манайхаар аялсан аялагч бүр сугалаанд оролцох эрхтэй. Та 3 удаа аялаад 50% хөнгөлөлт, 5 удаа аялаад 100% хөнгөлөлт эдлэх эрхтэй болно. Найз нөхдийн хамт нийт 5 хүн аялах бол таныг 20% хөнгөлөлттэй, 10 хүн аялах бол нэг хүн нь 100% үнэгүй аялна. Мөн 2 хүртэлх насны хүүхэд үнэгүй, 12 хүртэлх насны хүүхэд 20% хөнгөлөлттэйгээр аялах боломжтой. Захиалга авах утас 99 90 89 29 75 55 89 29. Үзэгч та бүхэн маань зар мэдээ сонины шинэ дугаарыг Улаанбаатар хотод байрлалтай сонин борлуулах 200 гаруй цэг мөн номин сүлжээ их дэлгүүрийн салбар дэлгүүрүүдэд хандлагын худалдан авах боломжтойгоос гадна өөрийн цаг заваа хэмнэн онлайнаар зар мэдээ сонин худалдан авах бүрэн боломжтой. Өнөөдрийн дугаараар та бүхэндээ зар мэдээ сонины шинэ дугаарт гарсан реклам зар сурталчилгаанаас тайлбарлан хүргэлээ. Анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа. Дараа дараагийн дугаараар дахин уулзатлаа. Түр баяртай.